أنا
wonderful speaker, Arrestable Dr. Ka and Pussy. Дараагийн багийн танилцуулъя. Гуравдугаар цэцэрлэгийн алтан авчиас дараа юу? Бид бүгдээрээ дуучин дээшээ дээшээ хүүхдийн өнөөдрийн эвлүүлэг. Нарны дуурал хамтлага удирдлагч өгш өлци цэцэрлэг.
баярлалаа. Тавдугаар цэцэрлэгийн нэртоны за хамтгийн хүүхдүүдтэй бүгдэрэнд нь баяр хүргье. Амжилт хүсье. Thank you.
баярлалаа. 2 дугаар цэцэрлэгийн найрал дууны хамгийн хөвгүүд бай амжилт хүсье. За манай хөвгүүд тайлбарга ороорой. Одоо тайлсан 13 дугаар цэцэрлэгийн найрал дууны хөвгүүд бай өргөд татаа байна. Дайн дээр чи шүлийн цэвэр дээр чи бүгч юм хоёр мар. Өдөртөө ч өмшө мойна.
Thank you.
баярлаа. За бүгдүүд цэцэрлэгийн хүүхдүүдээ амжилт хүсье. За тайлбар ажил руу орохыг хүсье. За энэ хүү хамтдаа бүгдийн уралдааны найрлуулын төлөө төвийн 9 цэцэрлэгээс оролцож нэгдүгээр шатны шалгалт өндөрлөө. За ерөөсөн шалгалсан эхний 5 цэцэрлэгийн шууд бичиг өгөөд ирсэн юм байна. 16 дугаар цэцэрлэгийн 3 дугаар цэцэрлэгийн баян ойт цэцэрлэгийн 15 дугаар цэцэрлэгийн 10 дугаар цэцэрлэгийн 16 дугаар цэцэрлэгийн 3 дугаар цэцэрлэгийн баян ойт цэцэрлэгийн 15 дугаар цэцэрлэгийн 10 дугаар цэцэрлэгийн. За та бүхэн дараагийн шатндаа амжилт хүсье. Ана 3 шүүгчийн хэлбэр оноод гарсан байгаа. Нэгээс 5 оноогоор дүгнэгдсэн. За 16 дугаар цэцэрлэг 65.8 оноо. Энэ 3 шүүгчийн дараа хэлбэр оноо шүү. 3 дугаар цэцэрлэг 73.1 оноо. 5 дугаар цэцэрлэг 63.8 оноо. Баян хойд цэцэрлэг 69.3 оноо. 2 дугаар цэцэрлэг 61.3 оноо. 15 дугаар цэцэрлэг 13 дугаар цэцэрлэг 58.8 оноо. 15 дугаар цэцэрлэг 68 оноо. 10 дугаар цэцэрлэг 68.9 оноо. 4 дугаар цэцэрлэг 65.6 гэсэн ийм оноонууд шүү. За тэгэхээр эхний оноогоор эхний 5 байж шалгарсан 5 цэцэрлэг 2-р шатнаа тэмцэж үлдсэн байна. Дууны уралдааны 2-р шатны шалгаруулалт эхлэхэд бэлэн болсон байна. 1-р шатны шалгаруулалтад манай 9 цэцэрлэг орсноос 2-р шатны шалгаруулалтад 5 цэцэрлэг шалгарч үлдсэн байна. Ингээд суглааны дараа ясаар эхний цэцэрлэгийн найрлуучдыг тайлбар өрье. 16 дугаар цэцэрлэг сундын шүлэг цэвэн сүргийн хөгжим алтан навч дуугаар 2-р шатны шалгалтанд оролцож байна. Ингээд найрлал дуучдыг бяцхан найрлал дуучдаа тайлбар хүндэтгэн өрий.
Madame, vous êtes pressée? Thank you.
арга дугаар цэцэрлэгийн авиаслаг бяцхан найр дуучтай баярлалаа амжилт хүсье. Дараагийн цэцэрлэг 15 дугаар цэцэрлэг. Гал мандахын хөгжим төм жаргалын шүлэг буу баяр дугаар 2 дугаар шний шалгуулалтанд оролцож байна. Ингээд тайзнаа 15 дугаар цэцэрлэгийн авиаслаг бяцхан найр дуучтай Ready? Thank you.
цагаар бяцхан найрлуулчдаа баярлалаа амжилт хүсье. Баян мөрсмийн 3 дахь зэрэгс зохион байгуулж байгаа сургууль эмнэлэг боловсруулалтын хөгжил багчуудын дунд зохион байгуулж байгаа хамтдан хөгжийн найрлууны уралдааны шалгуулт маний төрөйд өндөрлөж байна. Ингээд хэдэн хугацааны дараа шүүгчдийн дүнг тавхиндээ танилцуулах болно. Баян мөрсмийн 3 дахь зэрэгс зохион байгуулж байгаа сургуулийн боловсруулалтын хөгжил багчуудын дунд зохион байгуулсан найрлууны уралдаан маний төрөйд өндөрлсөн. Ингээд одоо шүүм явуулсан шүүгчдийн бүрэлдэхүүний тайлснаваараа тавхиндээ уралдааныхаа шагналыг гардуулхад бэлэн болсон байна. Ингээд уралдааны шүүм явуулсан шүүгчдийн бүрэлдэхүүний тайлснаварыг уралдааны шүүгч хөгжил драмын театрын найрлууны багш Монгол Улсын соёлын төвийн ажилтан мөнх зүйн тайлсны хөтөлбөрийн мөн 3 дугаар цэцэрлэгийн багш боловсруулалтын тэргүүний ажилтан Ахмад багш уран чимэг таны хөтөлбөрийн за мөн шүүгч хөгжил драмын театрын дуучин Сонгон таны тайлснаа хөтөлбөрийн. За ингээд шүүгчд маань уралдааны хаан дүн тавхиндээ танилцуулаад шагнаа гаргах болно. За маш их баярлалаа. Ингээд хийний төрөнд Эхөөс ахын уралдааны зохион байгуулж байгаа 3 дугаар цэцэрлэгийн хамт олондоо маш их баярлалаа гэж хэлмээр байна. Аа мөн Эхөөс ахын уралдааныг үеэд итгэж байгаа Монгол Улсын даяа төгш Бадам хаан төгштэй бас маш их таарч байгаа илэрхийлье. За ингээд юуны төрөнд хөөрхөн оролцогч хүүхдүүд маань бүгдээрээ сайн оролцсон шүү гэж хүүхдүүдтэй баяр хүргэе хүүхдүүдтэй. За ингээд сургуулийн эмнэлэг боловсруулалтын цэцэрлэгийн сэтгэл хөдлөлтэй дунд найрлах үнэ тэмцээн бол миний хувьд бол анх зохион байгуулагч авах гэж бодож байна. Тэгээд боловсруулалттай зүйл их байна. Багш нар цаашдаа анхаарах зүйлүүд бас их байна. Тэгээд ерөнхийдөө бол дүгнэх журмын хувьд бол хүүхдүүд хамгийн түрүүнд тайлсны соёл гэдгийг харсан байгаа. Тайлсны соёл дээр бол ер нь бүх цэцэрлэг илүүхүүдэд адилхан хүүхдүүд маань яг хүүхдүүх юм болсон хой тайлс дээр бол бие авч байгаа гэдэг дээр бол тэнийг бол маш сайн анхааруулж дийхтэй байх хэрэгтэй. Нэгдэл уралдаан тэмцээнд орж байгаа юм чинь хариуцлагатай байгаасай гэж хүсэж байна. Аа тэгээд дараагийн үзүүлэлт бол хувьсалт. Аа энэ бас мөн ерөнхийдөө бүх цэцэрлэгүүд бол их ачаа холбогдол өгсөн байсан. Тэгээд ганц нэг тайзан дээр бол хизээч гадны хувьстай. Тэ гардаггүй зарим нэг ганц нэг хөөхд харагдсан шүү. Тэр бас багш нарын эцэг эхийн анхаарал боломж өгөөс гарсан байхаа гэж бодож байна. Дараагийн үйлчлэлт багшийн удирдах чадвар гэдэгтээ миний хувьд бол мэрэгжлийн зүгээс бол багшийн удирдах чадвар гэдэг бол тэрнийг ганц хараагүй хүүхдүүдийг тэр олон хүүхдүүдийг яаж нэгтгэж нэг зүгт болгож байна. Тэрнийг бас давхар харсан байгаа. Тэгэхээр удирдах чадвар гэдэг дээр бол яг мэрэгжлийн зүгээс хэлэхэд ер нь багш нар нэгэн эдэн багш нар маань яг хүчтэй дойлоо хаа мөч яаж өдөртөх вэ гэдгээ мэдэхгүй байсан шүү. Энийг анхаараарай гэж хэлмээр байна. Хүүхдүүдийн дуулах чадвар. Энэ дээр бол одоо найрлах дууны уралдаан гэсэн нэртэй байгаа. Тийм шээс найрлах дуу гэдэг маань зүгээр л олон хүн гарч ирээд дуучдаггүй. Мэргэшлийнхаа үднээс бол хоёроос дээш хоолой дуулж гэж найрлах дуу болон энийхийг бас цааш анхаарасай гэж бодож байна. Мэдээж найруулга бол орно. Одоо бол яг нь найруулах талаас нь хүүхдүүдэд нэгтгэсэн талаас нь бол харсан байгаа. За ингээд дууны сонголт. Энэ бол ойлгомжтой. Тэгээд мэдээж хүүхдүүдийнхаа насны онцлог таарсан дуунуудыг бол хүүхдүүд маань сонгосон байсан. За ингээд бүгдээрээ маш их баярлалаа. Багш нартаа, эцэгчүүдтэй маш их баярлалаа гэж хэлмээр байна. За ингээд оноо танилцуулъя. 16 дугаар цэцэрлэг 68.5, Баян Ууд цэцэрлэг 69.8, 10 дугаар цэцэрлэг 65.7, 15 дугаар цэцэрлэг 67.2, 3 дугаар цэцэрлэг 73.7 гэсэн оноо авсан байна. За
үнэхээр бас талархууштай манай 3-р цагийн дуугч мэгшил над бол үнэхээр та үзэгч таамарч гэсэн хасан бах тэр олон хүүхдүүдийг энэ тайзан дээр гараад яаж буяа авч ирж ер нь бол бүх хүүхдүүд бол сайн дуулсан тийм үү. Тэгээд тэр олон хүүхдүүдийг яаж удирдах уу өөрөө яг мэрэгчлийн удирдах шалгуур ч гэсэн бас шалгуур байсан шүү гэдгийг би онцолж хэлмээр байна. За баярлалаа. За ингээд ахад багш, дугаар багш манд бас хэлэх баха. За ингээд энэ өнөөдрийн энэ найр тооны уралдаанд оролцсон нийт цэсэрлэг, нийт хүүхд багшудаа бас баярласан талархсанаа илэрхийлж байна. Миний би энэ Улаанбаатар хотоос бас өргөдөн ирж энэ хүү сайхан уралдааныг бүр шүү ингээд оролцсон шүүгчдийн бүрхэнд оролцсондоо төлөв баяртай байна. За ерөнхийдөө бас мэрэгчлэл болсаа манай мөнхцөл дөгжил драмын театрын дуучин мэрэгчлийн багш маань одоо бас та бүхэндээ цаашдаа анхаарал сануулшуулж хэрэгтэй. Тэгээд та бүхэндээ баярлалаа. За ингээд одоо энэ хурлынхаа шагналыг гадуулхад бэлэн болсон байна. Тэгээд бас энэ хурлын шагналыг гадуулж өгнө хэмээн тайзнаа. Эрхэм хүндтэй хүмүүсийн өрийн 3-р цэцэрлэгийн эрхлэгч уран чимэг таныг энэ хурлын шагналыг гадуулж өгнө хэмээн тайзнаа хүндэтгэн өрийн. За мөн энэ хурлаа маань Монгол улсын Гавьяат багш, Бадам хонд багшийн бас нэрэмжит зохион байгуулагдж байгаа. Мөн Бадам хонд багш маань бас эвэн дэлгэцээр харагдж байгаа. Ингээд энэ хурлааныхаа шагналыг бас гадуулж өгнө хэмээн тайзнаа. Монгол улсын Гавьяат багш Бадам хонд таныг мөн хүндэтгэн өрийя. Thank you.
найр дуучдыг өдөртлсөн хөгжмийн багш самбарын тайзан орж байна. Баяр хүргэж ирүүл ин сайн сайн бүхний хамт олныхоо та бүхэнд өмнөөс хүсэн ирээё. Баярлалаа. Шүүгчдийн бүрэлдэхүүнээ бас талархлаа тав хүндээ ажлын өндөр амжилт хүсье.